дарга гарагийн хурлын эрхэм гишүүдээ. Монгол улсад коронавирусын халдварын тохиолдол шинээр бүртгэгдэж, халдвар хүн амын дунд тархах эрсдэлтэй нөхцөл байдал үүсээд байна. Иймд иргэдийн эрүүл мэндийг хамгаалах, халдварын тархалтыг хязгаарлах, тасгийн зогсоох, урьдчилан сэргийлэх зорилгоор Монгол улсын засгийн газар орон даяар бүх нийтийн болон өндөржүүлсэн бэлэн байдлын зэрэг шилжүүлэх шийдвэрийг гаргасан. Олон нийтийг хамарсан хөл хорио хязгаарлалтын улмаас төрөөслүүлэгчдийн бизнесийн үйл ажиллагаанд хүндрэл үүсэж, орлого тасалдах, улмаар дотоодын худалдаа үйлчилгээ хоногдох, эдийн засгийн өсөлт саарах зэрэг эрсдлүүд үүсэж болзошгүй байна. Энд үүсчүү нөхцөл байдалтай холбогдуулан аж ахуйн нэгжийн орлого ардын татвараас хөнгөлөх чөлөөлөх тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүдийг боловсрууллаа. Хуулийн төсөлд засгийн газраас санаачилж Монгол улсын их хурлаас 2020 оны 4-р сарын 9-ний өдөр батлсан аж ахуйн нэгжийн орлого ардын татвараас хөнгөлөх чөлөөлөх тухай хуулийн холбогдох зардлууд өөрчлөлт оруулж 2021 оны 7-р сарын 1-ний өдрийг хүртэлх хугацаанд зах худалдааны төв болон худалдаа үйлдвэр үйлчлэгээ хувийн сургууль цэцэрлэг хүүхэд тарах үйлчлэгээний зорилтоор байр талбаа төрөөслүүлсэн албан татвар төлөгч төрөөсийн төлбөрөө бууруулсан гэрээ болон төлбөрийн баримтаар нотлогдсон тохиолдолд бууруулсан хэмжээгээр төрөөсийн орлогод ногдуулах аж ахуйн нэгжийн орлого албан татврын хөнгөлөлт хийлүүлэхээр тусглаа. Хуулийн төсөл батлагдсанаар коронавирус халдварын цар тахлаас үүдэлтэй бизнесийн үйл ажиллагаанд хүндрэл учирч буй төрөөслөгч төрөөсийн төлбөрөө бууруулж иргэд аж ахуйн нэгжүүдийн төрөөсийн төлбөрийн ачаал багасч улмаар бизнесийн орчин эдийн засгт дэмжлэг үзүүлэх болно. Хуулийн төслийг хилцэн холбогдох шийдвэрийг гаргаж өгөхийг хүсье. Баярлалаа. За баярлалаа. Төслийн талаар төсвийн байнгын оруулалтын санал дэмжлэг